Нутаг яваад ирлээ. Нутаг маань сайхан байна. Тэгээд нутгийн зан олон нутгийн ахын дүүс, найз нөхөдөө бүгдэнд нь эрүүл сайн сайхан бүхнийг өсөм өрөөгөөд одоо үдэлтгүй өрөөж суугаа. Нутаг минь шүлгээ дуудъя. Нүүгээд явчихсан би минь сэтгэлэн үлдээчихжээ нутаг таан. Нүцгэн ингэрийн ширэл дээр нулимсан унахчихжээ нутаг минь. Нэг л мэдхнэн 40 нас минь нэргүй чулуу шиг өнгөрсөөр нэрмлийн огтой галамцаад сэржим өргөх шиг бүхийжээ. Салаад үлдсэн найзынхан гарыг мөргөн нүгүйлээд нутгийн жаална. Самсанд минь хөөсрөх нулимс сүвэрэн багтахгүй зангирчглаада. Суугуул нутгийн тэнгэрт минь бүлмэн үтгэлээд уугуул орон минь сурагтайл явъя гэсэндэн сунж бүргдэг шүү. Зүүд нутаг минь. Ихийнхэн өрцөн завлах шиг элстэй толгод дон хөрвөөлөөдөө эргэн шингэх газрынхан эрчмийг амтлан эрхэллээд эсэрэн тэжээсэн эдийг минь сэлвэн тэтгээд нэвтэртэй салхилааж илүүрийн цог шиг наран минь ингэтлэн төөнөж жаргадаг билүү дээ. Үүл зузаардаггүй нутагт минь тэнгэр амарчдаг гэлцэх юм аа. Үдэж гаргадаггүй найзуудыг минь өрөөд суудаг гэлцэх юм аа. Үлдээх мөрөн зам болохоос жим бишээ нутаг минь үхлээс минь өөр нутагтан томилох үнэн алгадаа үлдгэсэл юм нэ. За баярлалаа. Тэгээд нутаг гэдэг бол үнэхээр хүний амьдралын хамгийн гол зүйл, хамгийн чухал зүйл гэж одоо би ойлгож байна. Яг хүний амьдралын ямар хүн байх мөн чанарын асуудал. Энэ зүйлийг одоо яг дэвсгэрсөөр нь болж байдаг ийм зүйл юм аа. Тэгэхээр их болсон нутаг усаа байгаль дэлхийгээ бид хайрлан шүтж явах хэрэгтэй юм болоо гэдэг юм санаагаар одоо бичлээ.